хайртай эмэгтэйг ин чинь танай савах хамгийн том бэлгийг санал болгоё. Амьдралын тань аз жаргал, амжилт бүтээл, унаж босход чинь хамт байж чадсан домогт харан хамтлаг, дурлал хайр, гэгэлзэх сэтгэл, ирч хүч, гэгэн бүхний тань гэрч хэлсэн Повтива Алюна. 3 сарын 7-нд Баянгол ресторант 19 цагаас нэгэн гайхалтай өчийг хамтдаа өнгөрүүцгээе. Үзэсгэлэнгийн тань урилгыг Easy Ticket Segment 1911 тэгс өргөж өгнө. Зөвхөн 300 хүнд.